Дэлхийн түүхэнд тохиож байсан хамгийн хор хөнөөлтэй аимшигтай энэ байгалийн гамшиг улмаас хайртай дотныхныгоо алдсан иргэдийн уу гашуун нэмгрээгүй байгаа. Таиландын Суматра арлаас эхэлсэн цунами цааш үргэлжилж зүүн өмнөд Азийн 14 орны хагас сая гаруй иргэдийн амьнасыг авч удсан. Таиланд улсын амралт цэнгээний гээддэг Каолак хэргийг цунами нөмрөн ирж байгааг дүрс бичлэгт бичэн үлдээжээ. Энэ гунигт өглөө Каолакийн иргэд 5400 хүн амь алдсан юм. 2004 онд 20 нас хүрч амьдралын эд хийж бүтээх насан дээр ирсэн Мьянмарын иргэн Мэй Айнвэ бол тэдгээр амиа алдсан иргэдийн нэг юм. Тэрээр сувилагчаар сурахын тулд Таиландд амралтаараа ирж ажиллаж байжээ. 12 дугаар сарын 26-ны өдөр Мэй Ай найз болох Кин Хитвэгийн хамтар загасчны завьар далайд гарсан. Харамсалтай цунамигийн давалгаа завийг нөмрөн авахд өөрийн амьдралынхаа төлөө сэлж чаддгүй найзаа ардаа орхихоос өөр аргагүй хөрсөн тухайгаа тэрээр ийхүү дурсан ярьж байна. Одоо эргээд санахад бид хоёр бэбиний аль болох тавихгүй хичээн чанга зурж байсан. Би урт өстэй байсан болохоор тэр намайг аль болох чанга барихыг хичээж байсан. Цунами эхлэхэд бид нар завин дээр байсан юм аа. Зав 5-6 минут тисэлгүй живсэн. Мэйяг харж байсан боловч өөрийнхөө амь амьдралынхаа төлөө тэмцэж байсан болохоор найзыгаа аварч үнэндээ чатаагүй. Мэгийн ээж охиныхоо шарилыг нүдээр үзээгүй болохоор ч тэрүү хизээ мөдгүй охин ороод ирэх юм шиг санагддаг тухайга сэтгэл зэмшрүүлэн ярьж байлаа. Гэхдээ Associated Press агентлаг цунамигийн улмаас сургагүй болсон Мэй химээх нь Мьянмар бүсгийн тухай эрэл хайгуулыг хийсний үндсэндэр түүний шарил Таиландын өмнөд нутагт орших цунамигийн хохирогчдын дурсгалын зохицуулбарт хэн болох нь танигдаагүй 400 гаруй хохирогчдын хамтаар 8 жилийн турш байсан гэдгийг нь олж мэджээ. Сургуулийн хүүхдүүд ирж байгаа хараад охин маань ч гэсэн цуг ирж байгаа юм шиг санагддаг юм аа. Дөрөнгө хувцастай охтыг хараад сэтгэл минь үнэхээр хоосордог. Охин маань хизээ мөдгөө ороод ирэх юм шиг л санагддаг. Энэ олон жил нулимсэл надад хань болж байна да. Таиландын цагдаагийн албаны хувьд хохирогчдын тухай мэдээллийг олж илрүүлэх үйл явц хэд удаашралтай байдаг учраас энэ ажиллагаа тэр бүр амжилт олдоггүй тухай ярьж байлаа. Хэн болох нь тодроогүй 400 гаруй иргэний хувьд дан ганц нэр эсвэл хариу өгдөг утасны дугаар хинтэй холбоотой нь үл тодрох ДНК-гийн дээж зэргэл үлдсэн байдаг гэн. Хамгийн харамсалтай нь эдгээр иргэд хэн болох нь хизээ нэгэн цаг тодрох хэсэг нь туйлын бүрхэг асуудлуудын нэг болжээ. Гэхдээ тэд хэн байсан юм бэ гэдэг асуулт мөнхөд оршин. Олон иргэд нэр нь тодроогүй булшнуудыг ахиу хэдэн төгөргөний төлөө Таиландд ирж ажиллаж байсан Мьянмарын хөлсний ажилчид байсан гэж үздэг. Одоо ч гэсэн олон мянган иргэд ямар нэгэн аль бие осны бичиг баримтгүйгээр Таиландд хууль бусаар ажил хөдөлмөр эрхэлсээр байгаа юм аа. Хайртай дотны хүмүүсийнхээ шарилыг авчил байгаа бол 10-20 жил гэх мэт хугацаа нэг их чухал биш байх гэж бодож байна. Дотны хүмүүсийн эцсийн замд нь аль бие осоор үдэж байж л гэр бүлийнх нь тайван амгалан байдаг байх гэж бодож байна. Мэй бүсгийн цогцыг Мьянмар руу тээвэрлэж их нутагт нь нутаглуулах хүсэл ээжд нь байгаа боловч хоногийн борхоолоо арай ядан залгуулж байгаа түүний хувьд зардал мөнгөний боломжгүй. Тийм ч учраас сувлагч болох мөрөөдлөө тээсэр Таиландын булангийн гүн цэхэр усан таалал төгссөн Мэй Ай бүсгийг буддын шашны ясар Таиланд улсад нутаглуулах шийдвэрийг гэр бүлийнхэн нь гаргажээ.